Иймэрхүү юм болоод за хөлдөө ингэ хичнэ. За эмэгтэй өнөөдөр ерөнхийдөө эмэгтэйчүүд ер нь түлхүү үдсэн дээр хаа. Эрчүүд мань угаасаа сууралтай бас ойлгомжтой. За. За. За нэг ийм болоод баруун талаас эхэллээ. За энэ дээр эндээс ер нь хэмжээг бол ингэ авчи 45 градустай. Тэгээд хөлөө ойрхон ингэж тавиад арагш 1 2 гэдэг. За нэг хөлөн дээрээ. Хоп. Хоп. За нэг хөлөн дээр 16 авчих те. За тайлаад нэг хөлөн дээрээ хийлээ. За 45 градустай боллоо. Жоо хагас суулаа. Арагшаа 1. Хоп. Хоп. За ингээ 16-аас суучаад тэр мөртөө шууд хөлдөө бүрийн хэмжээтэй за аваад хөлөө гадагш нь доороо 1 бам. За ингээ 10. За дээрээ ингээ 10. Шүк. Гантел барьсан ч болно хурдаа. За амьсгаа авлаа доошоо гүн. Хоп. Амьсгаа авлаа хөп. За. Тэгээ ингээд юунаас ингэж гарч ирээд одоо дараагийн сет нь болохоор гуяны ар өгзөг рүү ажиллуулах сет байхгүй. За явлаа. Хөлдөө бүрийн хэмжээтэй гэж за. Дандаа ийм хэмжээний ийм зайт. За энэ доор штанг юм уу ийм штанг энэ хоёрын айл нэгийг ашиглаж байна. За доошоо хагас суугаад нуруу отоож өгөөд ингээ 10. А энэ шагаанаасаа өвдөг хүртэл 10. За энийг мутаа шагаанаас тийшээ гуяны дээр энэ хүртэл 10. Үе. За тэгээ доош 10 байсан бол ингэ бүтээ. Шүбэ. Шүбэ. За ингээд 30 хийчээд за ийм төхөөрөмж олно. Бас фитнес болгон дээр байдаг. Байхгүй болох юм бол энэ дээрээ гантел юм штанг тавьж байгаад ийм бандаа болж байгаа дээшгээ гэж хийдэг. За арчаар. Хөбэ. Тэгээд тэр хөлийг болохоор ингэхгүйгээр гадагшаа ингэж тавь. Доош явлаа. За энэ дээр 2 секунд. 1 2 доошоо амьсгаа авлаа. Хүх. 1 2 ингээд нэг 10-аас 16 тоонд яваад болоо. Төхөөрөмж өгдөн шүү дээ. Гадагшаа тэнэл хийдэг. За тэрэн дээрээ орно гэсэн. За энэ хүмүүс тоо ингэсэн ингээ хийж идэв шүү дээ. За ингэхгүй заяа. За хөлөө яг ингэж тааруулаад яг 90 градус болох хэвээр хөлчөө. За тэгээд урагшаагаа барилж. Нэг бараг сандал дээрээс ингээ хөндөрсөн ч болно. Хоп гэд. Хоп. За ингээ 16 хоп. Амьсгаа авлаа. Хоп. За энэ энд гараад иртээ. Энэ тал гараад иртээ. За яг энэ хэсэг дээр ажиллана шүү. За энэ хэсэг дээр ингэж ажиллана. Хоп ингэж ажиллана шүү. Энэ дээр нэг хэсгээд шүү дээ. Болж байгаа. За за ингээ 16 явчаад. За хөлөө ингээ хол тавьчих. Сумо маягийн. За авлаа. За ингээ 10 өвдөг хүртлээ 10. Хоп гараа ингээ явсан ч бол хоп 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 10 тэгмүүтээ эндээсээ 1 хоп 10 9 10. За бүтэн явахдаа амьсгаа аваад гүйцэд хөп. Юуны төгсгөлийн энэ 10 аймаар сайн барьж өгөх ёстой шүү. Тэгэх юм бол аймаар сайн ажил. Та хийгээд үзээрэй аймаар сайн ажил шүү. Амьсгаа авлаа. Амьсгаа авлаа. Сап. Тэгмүүт энэ өсгийн хэсгээр ингэж жийж босдог шүү. За ингэж. Тэгэхгүй хүмүүс л хүн дээр энэ хүн дээр идэх байхгүй. Ямар ч хүн дээрх юм байхгүй. За өвдөг яг байрандаа үлдэнэ. Урагшаа хойшоо ингэж мингэх юм байхгүй. Яг байрандаа үлдээл ингээд 10, ингээд 10, бүтэн 10. За. За эхэлсэн шүү. За одоо дараагийн сүүлийн дасгал болохоор гуяны дотор хэсэг. За ингээд дэлгэчнэ. Бас хөлөө бас ингэхгүйгээр те ингэж татаж ирээд. За урагшаа ингэ биеэр урагшаа эхэлж. Тэгээ хөл энэ дээр 2 секунд. 1 2 удаан амьсгаа авлаа. Амьсгаа авлаа гаргалаа. За ингээ 16. Амьсгаа авлаа. Наа чи хүн биш. Амьсгаа авлаа гаргалаа. За, ингээ 2 секунд, 1 2. Амьсгаа авлаа, зөөлөн. Хоп. Амьсгаа авлаа. За, яг гуяны дотор хэсэг дээр энэ эрэгтэй эмэгтэйг сайн хийж хэрэгтэй. За, тэгэнгүүтээ хоёр шууд энийг ашиглаж энэ төхөөрөмж. За. За, энэ дээр очиод. За, ингээ бүтэн явдаг шүү дээ. Тэгэнгүүт ингээ доороо ингээ 10. Ингээ хагас ингээ 10. Ингээ эндээс ийшээ 10. За, ингээ 10 тэгэнгүүтээ бүтэн явлаа. Би нөгөө нэг бичлэг хийж байгаа болохоор хагас яваад байгаа ш. 7. Амьсгаа авлаа. Энэ дээрээ барьлаа, доош удаа. За, ингэж сэтлэнэ. За, ингээд өнөөдрийн ингээд влог юм уу те. За, групптэй орос хичээлүүд ингээд эмэгтэйчүүдэд зориулж ихэвчлэн зориуллаа. Тэгээд хөлний систем за дагаж хийгээрэй. За, subscribe гэж.